Манайдан гэдэг бол ерөнхий нэр. Их олон бурхан дандаа нэг буян ирхшээдэг. Тэгээ жишээ нь бол 8 намсраа гэхээр зэрэг эдийн буйныг ирхшээдэг учраас тэр бурханд тэдний гişгэ харилцах нь шүү дээ. Найдан жүдэг болохоор зэрэг өргөө байсан айлыг үртэй болгох, үртэйг нь үнэржүүлэх, улам болгох. Энэ буян гişгийг ирхшээдэг байх чинь. Яа тэгжсэн чи манчир урхан болохоор зэрэг насны хиймрийн бүх даллага аваад. Ингээд энэ сая бодохдоо хүүе манайд чинь 8 намсраа найдан жүдэг манчир урхан чууллаа шүү дээ гэж хүн бодоход мөн сайхнаа да. Тийм ээ. Тийм. Ер нь хүн сэтгэлдээ энэ бэлэг үгэн амьдралаа дандаа өөдрөгөр харахад их чухал байдаг. Жишээ нь өглөө би дотрог алаажилдээ манай мөгшин агшаасан бай. Одоо тэр цагаан будаа гэдэг ч муухай нэр шүү дээ. Өнгөөр нь тэгээ будаа гэл. Тэрний чинь нийлүүлээд дотрог гэдэг байхгүй тийм. Тэгэхээр тэгэнгүүт би хэлж байгаа юм. Жагар орны дотрог өгшнөөрөө агшаалгаад заг байдэргийн шар тос түндэн багсраад тэгээд энэ загдал заамрын зүгийн бал тэ цайгаад би ч бас жаргалтай байна шүү гэхэд хажууд байж байгаа ач хүч сая өвгийнхөө жаргалыг олж хэлж байгаа шүү дээ. Тэр ичиг уужгаа юм хүртэл арахгүй байх гэдэг чинь нохой хахаа ерөөсөө олдсноо батарчгаал яваад өгч байгаа болтой адилхан. Тийм. Ийм байдаг. Тэгээд одоо нөгөө хөргөн бэр хоёр энэ бэлчгээс солилцох үед чинь. Ханхрэр нь хатан сүхтэй боллоо шүү. Гэтэл шүү гэдэг үг нь айхтар батлыг тамга дарахтай адилхан үг юм байна шүү. Бид нар чинь гонцоо шодгүй шүү дээ. Хайртай гэрмэн хаан бугуйчтай боллоо шүү. Хормын бүгч нь үрд хуруундаа байдгүй. Ондоо бүгч хэлэхгүй нэ шүү. Тийм ээ. Нэг юм хэлээд байна, тийм ээ хөө. Тий. Тэгээд хувь зэт тосон нэгнэлт аз жаргал думтугай. Эний бол их олон сайхан одоо хоёулуур бий. За тэгээд бас энэ бэлэг үгэн дотор сургаалын аяс бас аяа орно. Хөөх юм нөгөө охиноо дотроо нулимстай гадна бас ойлгохгүй шүү. Сайхан юм дээр. Тэр үедээ алсад охиноо бэрлүүлж байгаа үедээ ангир уургаан гөхөс ижийн болохоор зэрэг өглөө тусч яваарэ. Ягаад магнай дээр нар тусгаж явдаг л хүн хэмэртэй явдаг. 12 цагт босдог хүн бол нэг их тийм аштайхан байдгүй дээ. За тэгээд өглөө тусч яваарэ. Үдэш орой унтчихаар. Монголчууд өгдөг лээ өглөө тусвал нэрийг үзнэ гэж. Яасан бэ? Урчин тэргуунд нэг хүн ирж хансан байна. Эдний хотхгүй хөргөнтэй болох нэ гэдгийг мэдгч шít. Хүш урд уулын ингэрт төдөн богорч хонжээ. Энэ жил манай нутагт үнтэй байх нэ гэж шít. За тэгээд тэр хөлөөн чанга гიშгэж яваарэ гэдэг үгний цааталд нэг бүдэрсэн, товорцголсон нэг гачим явбал тийм ээ. Энэ өндөр өсгийтийнх нь өрөөс нь булгарч юм шиг явбал хадамны талд их эдээс хацгаа харагдана да. Гичнээн жирийн атлан гичнээн удаадаг л тэр. Бүсийн чанга бүсэлж яваарэ. Аманд нь үг тогтдог. Өөрт нь төрөв тогтдог. Төрөвчөнд нь мөнгө тогтдог. Гүнийг ийм бити яваарэ. Тэгсэн цагт чи хүүч тэр бид тэр хатам талдаа нэг хүндтэл явах нэ тэр. За тэгээд нөгөөдөг чинь буцаж ирээд ган тулгандаа шин бэр галаасаа штт. Одоо манай хөрмийн ордон чи эхлээ зайлуул хөрхи сураагүй үед нэг их түлээ тавиад өнөөдгөө зурсан чинь бөө харуутай хин шуу гараад л хэцүү байсан штт. Одоо хөөрхөн ноцоолго үлдчихсэн. Дэрс шиг гэдэг хөөрхөн ноцоолго. Тэр бэр харин манайхан энэ чүдэн зэн зурхтаа дандаа ингэж зурх юм тэр их буруу. Хуучин зохтойны гитэн захиурын нэг хартаан барээд
Тэгээд ингээд гитэн зөхиж байгаа юм шиг. Ер нь чин багш юм тэгдэг хүн байлаа. Энэ чинь л одоо Монголын заншил байхгүй. Тэгээд нөгөөдхөө ноцоолгондоо хүрсэн. Ноцоолго гэдэг юу? Ноцоход бэлэн түлш. Одоо тэр нойтын аргал дунд ноцоолгоо хийсэн л бол өглөө ганцхан дэхгүй болохоор тэгэл нүдэн бүлтийтэл тэгээд гацрын дөмбөйгөл үлээгээд идэх шүү дээ. Тийм. Ингээд цагрэг сайт тулга дээр чинь цагаан буйны тунжирл шиг оршдог бай. Цалгиж эхлэгсэн их буйнд чинь цаад над хоёр өмбөж байх болтугай. Энэ манай ойлдын юулда цаар нар гэдгийг би тэрний цаад гिचлээ. Тийм. Эсвэл бол хонд дотго сайт тулга дээр чинь досууны буян оршдог бай. Бадран дөрвөлдсөн гал дүлжгэн баяр жаргалтай хоёр өмбөж явах болтугай. Гिचнээ одоо сайхан юм байна. За тэгээд нэрсэн ч одоо эдэн дэж юм барьж эхлэндээ. Одоо бол яг бэргнүүд голдуу үйлчилж байгаа. Тэрч бас арахгүй маа тэр өдөр бол зайлуул хөрхий таваны бор хийчихэд яах вэ? Тэгэхээр зэрэг цас хатууч усны өндргаа. Цай шингэнч зоогийн ухталгаа. Улдаар сайхан уулгаж байгаа дараа нь тогтоох нь. 5 тансхийн дээж барья. Тавтай сууж тухтай зооглоно уу гэж мундаг биш тийм аа манайх чинь. За болж ин тэгээд тэрний аавычийн авчирч гсэн бэлгнээс илүү нь амнаас нь унжихаа бэлгэнд их олон хүн баярлах юм да. Тийм шүү. Тэгээд дараачаар нь бол энэ хөргөндөө юм уу эсвэл одоо бэрдэн гэр одоо бол өрөө гэдэг үг юм шүү дээ ухтаад чинь тэр нэг үнтгэл нэр. Ингээд мэтийн хүнд бэлэг өгөхтэй бол тоон нь дэгшин байх тухай. Энэ юу гэсэн үг вэ? Айлыг хазгайг авчвараа гэсэн үг шүү дээ. Тоон дэгшин байх тухай. За тэгээд тогоон дүүрэн байх тухай. Гэхдээ тэр ер нь жоохон дүүрэн сүү дос байх нэ дээ. Тэр тогоон дундуур байх болтгой л гэвэл тэгээд тэр буянгүй хоёр юм бол хэд ер нь ийм хэлдэг юм байхгүй. Баг нь бахин байгээ. Тэр юу гэсэн үг вэ? Та хоёр тэр гэрийн хоёр төмөр баг нь мэт байгаарай гэсэн үг шүү дээ. Тэгээд үрээр өнөр байгээ. Ингээл хэдхэн үгний цаана харин дүнгийн сайхан юм юу вэ? Тэгээд тэр найрд очсон зочдын талаас хэлэх өгүүлбэр хитэн 10 гаруй байх энэ номонд өргөдөж ирсэн шүү дээ. Тий. Тэд нар чинь хүн болгоно нөгөө л ганц үг хэлээл өлөг. Нэг найрын дээр нэг дуу давтан дуулвал ямар байх лээ тийм ээ. Найрын лов шийтгдэг шүү дээ. Тэгэхээр тэд нар утвал хэлэх үг олон байна оо. Голомтоос их бол хүртэй болоорой, гол ширгээ молон малтай болоорой гэж. Готын хүний олон малтай болоорой гэж болохгүй тийм ээ. Энэ бол хөдөө талд хэлэх ерөөл байна. Нэг бас нэг яах вэ? Нэг зугаад богтой айлыг гол ширгээмэл. Уугаад байсан чинь нөгөөх нь дундрах нь шүү дээ. Тийм. За тэгжсэн чинь нэг шүүс хөнтөхөр одоо чинь шүүс гэдэг бол ууц тэгээд бүтэн зум эднэрийн ерөнхий хүндэтгэл нэр. Тийм. Хамаг юмны шим байгаа гэсэн утгатай юм шүүс гэдэг. Тэгэхээр тэрнийг хүндэтгэд бол хамгийн одоо нар торвоод олон жил наадам үтсэн буйнтны өрн нэг. Хоёр дугаар тэгээд нөгөө хүн тадаг өрөө тэгээд нөгөө гутхаа иш талаар нөгөөд гадаад талын усыг ууж өссөн ангийн модны навчсыг идэж явсан мянган хоньны төрөө манхан халдсан эргийнхаа бүтэн шүүсийг авчирлаа бүхий олон та гişиг дүгэж ажаамуу гэд бүхийх нь байна. Тэрнээс алив та нэг огтлоотгооч гэх юм бол найр маань нойр болно. Хурим маань одоо зах зээлийн худалдаа болж байна. Тийм. Энд бол их олон үг л дээ. Тийм. Одоо гавшихын